Ага. Оо самано цэндэй юу шиг ч үнтэй арэ? Ага би. За өдөр мэндэ хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Ага за. За тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А юу нэмэн тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За энэ сайхан өдөр манд радиогоор дамжуулан таны хамгаас хайрт хайна ям баяр охин маралмаа маргад нараас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэгээ илгээсэн мэдчилгээг нь дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой. За тэгвэл дамжуулж өгье тандаа. За юу нэмэн хамгаас хайртай ханда. Энэхүү гайхалтай сайхан өдөр мэндийг хүргэе. Ховрохон хов заяагаар хорвоод мэдээлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг чамдаа хүргэе. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвогийн жаргал бүхнийг надараа төсөөлдөг. Хархан өдөд үрийн заяагаа шүтэн дээдэлж, хамаг бүхнээ л бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шүү хань минь. Энэ амьдралд хан чамтайгаа уулзсандаа үнэхээр их жаргалтай байдаг. Дэндүү сайн хань, дэндүү сайн аав чамаараа үнэхээр их бахархдаг шүү. Хандаа муухан цан гаргаж, уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Чамтай хязгааргүй хайртай юм шүү. Өөрт минийхээ дэргэд надтайгаа хамтдаа байгаарэ гэд дуучин сэрсэн дэмэд отгон чимэг хоёрын мөн вандан долом сүрэн дарын дуулсан хансах заяа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дуугийн ханаас маань асуугаад хани маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. За. Насан туршид намайгаа авээх, наран эдэл хань минь, нартыг хамт тоолох, нэгэн насны хань минь чандаа, хязгааргүй хайртай шүү, сайхан хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд, хайрт хайна нь ям баяр, охин маралмаа, маргад нараас нь илгээсэн мэдчилгээг бид дөнгөж сая хүргэлээ, зэрэгэд олбогдъё байна уу? За, хайрт таных нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болбоо тандаа. За, дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсгоо бодож амтсан болоо та? Аа, аа. Аа, чи чинь яа дэмжлэг хань
За хаад хоёла. Аа энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Зүрхэнд бахт шиг үе Тэнгэрийн сарн шиг чи минь хэнтэч зүрлшиг үе Арохн нэхэн наргарх шиг Ярохн айлхан дуу төрх шиг Тэгээ өнөөдөр өдрсөдөрөнд тохиож байгаа хамгийн хайртайханаа цэнд аюуштай зориулаад хайртайхан ням баяр охин Марлмаа маргад нараас нэлгээс мэдчилгээг хүргэж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? Аа баярлалаа. За тэгэхээр бидний яриа бас бичлэг болоо үлдхийн энэ хүмүүч танд хайртайхандаа болон хоёр сайхан охиндоо бас хандаа тэлэх үг байгаа болоо. Аа таагуудаа хайртай шүү. Маш их баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Та бүхний амьдралд энэ хормогийн хамгийн сайхан мөгдөг үсэ амьдрал наад жаргалаар дүүрэн ажил өвлсөн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн гэрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За маш баярлалаа баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday.